Мөн 25,000 хүүхэд. За ковидын ард бол 35,000 хүүхэд ч зөвхөн өөрийнхөө гэрт гэмтэж бэртэж хүчирхийлүүлж насварж байгаа хүүхдийн тоо бол 35,000 байна. А энэ одоо тоог үнэн юм уу худлаа юм уу гэдгийг бол ерөөсөө л гэмтлийн эмнэлэг, төлөнхийн эмнэлэг, их налхсан эмнэлэгт очоод өдөрт хэдэн хүүхэд зөвхөн өөрийнхөө гэрт гэмтэж бэртэж хүчирхийлүүлж тэ ирж ийна гэдгээр ингээд угаасаа харж болно. Тэгээд энэ одоо би өөрөө улсын хурлд хүчирхийллийн эсрэг лобби бүлгийг байгуулсан. За энэ 2 жилийн хугацаанд хүүхэд одоо хүчирхийлүүлсний дараа талбай дээр гарч үг хэлдэг юм уу? Эсвэл одоо тэрний араас нь халаглаж ярих бол ерөөсөө чухал биш. Ингэх ямар шаардлага байхгүй. А эрхцөө орчныг сайжруулах, өнөөдөр хэрэгжиж байгаа хуулийг сайн хэрэгжүүлэх, тэр хүүхэд хөгжил хамгааллын мөнгө төгрөг нь яг тэр цэг дээрээ хүн дээрээ очиж ийн үгүй юу гэдэг дээр хяналт тавих энэ чухал байгаа. За тэгээ энэ ажлын хүрээнд яасан бэ гэхээр Австралийн одоо юм сайн туршлага байсан энийг Монгол улсын хөдөлмөрийн тухай хуулийн одоо хуулийг боловсруулах ажлын хэсэгт гишүүнээр ороод энэ 43-ийн 3 дахь зүйл заалтыг яг гишүүний санаачлахаар суулгуулад батлуулсан юм. Энэ юу юм гэхэлэр Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага аж ахуй нэгч болгон хүүхэд хамгааллын бодлоготой байхаар орсон. За энэ ямар учиртай юм бэ гэхээр ажил олгогч нь ажилтнуудаа ажлын бус цагаар ажилуулдаггүй. Гархан тулсан эмгэнэлтэй асуудлыг бид нар мэдж байгаа. Ажилтныхаа ганц бие ээж юм уу, ганц бие аав юм уу, эсвэл олон хүүхэдтэй юм уу, хөгшин настай ээж автагаа байдаг юм уу? Ер нь бол хүн ажлын бус цагаар гэртээ байх ёстой гэдэг одоо энэ зарчмаа нэгдүгээр баримтлагддаг бах, цаг наргүй ажилуулдаггүй бах. За ингэснээрээ ажилтан нь гэртээ өөрийнхөө үр хүүхэд эхнэр нөхөртөөгөө халуун ам бүлээрээ сайхан байсан ажилтан маргааш нэрээ тухайн байгууллагатаа оруулах өөрийнх нь ажлын үр дүн ихсэж байгаа. Ингэснээрээ одоо тухайн байгууллагын одоо ажил сайжрахаас гадна нийгэм их сайхан болно, эдийн засаг хөгжин, нийгмийн харилцаа сайхан болно гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ 35,000 хүүхдийн ард эцэг эхчүүдийн хариуцлага гэдэг ямар өндөр түвшинд байгаа юм бэ гэдгийг ингээ харуулж байгаа. За энэ ажил дээр бол ер нь бол сүүлийн 3 жил би ажиллаж байна. Ойрын хугацаанд ямар арга хэмжээ авах юм? Холын хугацаанда бид нар ямар одоо арга хэмжээ авах юм бэ гэдэг дээр олон ажлууд хийгдэж байгаа. За тэгэхээр хамгийн ойрын хугацаанд энэ 43-ийн 3 дахь заалтыг хэрэгжүүлэх энэ ажлыг өнөөдөр Завхан аймагт энэ бүх байгууллагын дарга удирдлагуудад хүүхэд хамгааллын бодлоготой байх энэ одоо хуулийн зүйл заалтыг сурталчлах ийм одоо ажлууд явагдаж байна. Нөгөө түгээр аймаг орон нутгуудад хүүхдийн хүчирхийлэл маш өндөр түвшинд байж байгаа. За энийг би 1 сарын 29-нд энэ асуудлаар Монгол улсын ерөнхийлөгчд одоо ихтгэл танилцуулсан. За 3 сарын 21-нд Монгол улсын ерөнхий сайдын ахалдаг үндэсний зөвлөл хуралдаад одоо ерөнхий сайд, салбарын сайд энэ үндэсний зөвлөл хуралдаж хүүхдийн асуудал ямар түвшинд байгааг салбарын сайдаас авч байгаа бодлогын арга хэмжээ надаас одоо сүүлийн 15 жил улсын хурлын гишүүн болохоос өмнө төрийн бас байгууллагаар юу хийж исэн, за төрийн төшөө болоод өнөөдөр юу хийгээд байгаа, энэ 15 жилийн хугацаанд хүүхд хамгааллын ажил ямар түвшинд байгаа, цаашдаа яах юм гэдэг ийм одоо ихтгэл тавьсан байж байгаа. За яг одоо би Завхан аймгийн хүүхдийн зөвлөлд одоо энэ ихтгэлийг тавих гэж байна. Ингэснээрээ одоо энэ 3 өдөр ажиллахдаа төрийн албан агчдаасаа, засаг даргаасаа, за энэ одоо ахлахангийн сурагчдын одоо хүсэлттэй энэ болгоныг аваад ерөөсөө бид нар зөриглөөд энэ аймгийнхаа 100 жилийг өгцөн, за мөн хүүхдийн байгууллагын 100 жилийг өгцөн энэ сая 2-р сургуулийн хүүхдүүд маань энэ ураг хэлсэн. Хүүхэд бүр нь аз жаргалтай, хүчирхийлэлгүй оюунлаг завханчууд гэдэг ийм ураатай, ийм одоо хүчирхийллийн эсрэг ийм одоо бүр ийм хүчирхийлэлгүй аймаг болъё гэсэн зорилт тавиад бүх шатандаа ажиллая гэдэг ийм зорилт төвшүүллээ. Тэгээд Монгол улсын хамгийн үн цэнтэй баялаг бол хүүхэд, хүн. Тэгээд ерөөсө 10 жилийн дараа бидний оронд, 15 жилийн дараа бидний оронд энэ одоо улсыг авч явах иргэд маань өнөөдөр хэдэн мянгаар, одоо 35,000 гэдэг чинь юун ковид, юун одоо энэ дайн байлдааны үедээ харьцуулшгүй одоо хүүхдүүд маань харахад ингээд бүрэн бүтэн байгаад байгаа боловч дотор нь эмтэрсэн, шархцсан, гимцсэн, шантарсан, цөхөрсөн, тусламж хаанаас авахаа мэдэхгүй ийм одоо бяцхан иргэд өсөн төрнөд юм аа. Төрийн хамгийн
одоо онцгой анхаарах, эцэг эхийн хамгийн онцгой анхаарах тэр бурхнаас ирсэн тэр ариун нандин бэлэг болох, улсын маань үнэт баялаг болох энэ хүүхдүүд рүүгээ бид нар анхаарахгүй болвол хэцүү байдалд байж гинэ гэдэг одоо ийм л уриалгыг хэлэх гэж байгаа. А ер нь бол 90-ад оны үед ганцхан намаа эхэлж исэн зах зээлийн нийгэм шилжиж явах үед гэр орондоо одоо асран хамгаалагч гүйлдэж исэн хүүхдүүд за боловсролын салбарын их завсарталтын үе гэж нэг 90-ад оны үеийг нэрлэдэг нэг 3-5 жилийн хугацаа байдаг. Яг энэ үед одоо хүүхдүүд байсан хүмүүс өнөөдрийн одоо 30-40 настай эцэг эхчүүд болчиход байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт гар утас гэж юм одоо хөгжиж тийм ээ энэ сошиал медиа хөгжөөд эцэг эхчүүдийн анхаарал илүү сошиал ертөнцид яваад яг энэ энд байгаа одоо энэ бодит амьдрал дээр байгаа үр хөвгтө баг анхаарат байна. Ингээд бид дээрэс нь сүүлийн 30 жил үндэсний өв уламжлал зан заншил хүнээрээ хүн хийжсэн тэр ардын ухаанаа марцсан илүү эдийн засгийн хөгжил илүү амжилт гэд хүнээ марцсан ийм 30 жил байла. Энэ алдааг одоо нэн даруй засахгүй болвол ирээдүйн одоо иргэд маань ийм эмтэрсэн хүчирхийлүүлсэн өөртөө ихтгэлгүй ийм бүхэл бүтэн үе орж ирж байна гэдэг дээр одоо маш их санаа зовж байгаа. Тэгээд олон талын одоо ажил хийж байна. Урт хугацаанд авах арга хэмжээ бол өнөөдөр яг боловсролын одоо багцуул шинээр батлагдах гэж байгаа. Энэ бол Монгол улсын үндсэн хуулийн араас орох яг хүний хөгжлийн хамгийн одоо манай улсын хөгжлийн суур болсон ийм хууль учраас энэ хуулийн зориг, энэ хуульд орох үсэг өгүүлбэр, энэ хууль батлагдах одоо тэр сайн хууль болох энэ бол маш чухал ажил байгаа. Дараагийн мэдээг хүргэе.